Эгүүтэн Дацангийн 200 жилийн ойг өргөн дэлгэр тэмдэглэлээ. Ойн баярын хүрээнд хэд хэдэн үйл ажиллагааг нэг дор зохион байгуулсан юм. Тэдгээрийн нэг нь Эгүүтэн Дацангийн гол сахиус Чойжлын цам хэмээх нууц тарны зан үлийн бүжиг байлаа. Спортын хэсэгт 93 наадам уламжлалт тэмцээнийг зохион байгуулав. Хөтөлбөрт сээр хугалах, үндэсний бүх барилдаан болон сур харва багтжээ. Соперники все достойные. Өрсөлдөгчид бүгд энэ тэнцүү. Өсөж хөгжих зүйл их бай. Мөн энэ арга хэмжээг дээд түвшин зохион байгуулж байна. Баярт Бурятын өнцөг булан бүрээс төдийгүй хөрс зэрэгэлдээ бүс нутгууд Москва, Монгол улс мөн өөр Монголоос олон зочин хүрэлцэн иржээ. Прежде всего помолиться за все хорошее. Юуны өмнө сайн сайхан бүхний төлөө, энх хамгаалан Тэнгэрийн дор амьдрахын төлөө, эрүүл энхийн төлөө, хамаг амьтны төлөө залбирахаар ирсэн. Бид бүгд энд оролцсноор энэ бүх сайн сайхныг өөртөө шингээж авдаг гэж бодож байна. Олон хүн залбирах тусам улам сайн болов гэж надад санагддаг. Мне кажется, лучше. Когда все собрались здесь, Ач гучнаар бүгд энд цугласан үнэхээр баярлууштай. Хүмүүс хүрэлцэн ирж мөргөл залбирал үйлдэн үдэд сонирхож байгаад би маш их баяртай байна. Дацан маань сэргэн мандаж бүх зүйл сайхан болжээ. Хүмүүс ихэд хичээн зүтгэж энэ бүхнийг бүтээсэн байна. Зарим нь бүр авьяас чадвараа гайхууллаа. Бурятын тэргүүн баярын үйл ажиллагааны талбайнуудаар зочилжээ. Алексей Циденов Дацангийн дэргэдэх зочид буудлын их засварын ажлын үр дүнтэй мөн танилцсан байна. Өнөөдөр энд маш олон хүн цугласныг онцлон тэмдэглэмээр байна. 200 жилийн ойд бэлтгэх хүрээнд энд зочид буудал барьж, ивент тэтгэгчид асар их тусламж үзүүлсэн. Дацангийн иргэн тойронд маш олон ажил хийж, мөргөлчдийг энд ирэхэд шаардлагатай нөхцөлийг бүрдүүлсэн. Тиймээс би та бүхнийг урьж байна. Эгидийн Дацанд Бурятын бүгд найрамд тулсад хүрэлцэн ирээрэй. Энд ирсэн хүн бүр өөрт хэрэгтэй хүчтэнхээ сэтгэлийн амар амгалан олно. Дамчой Эрвжиалинг Эгүүтэн Дацан нь Оросын буддын уламжлалт Санхад харьяалагддаг юм. Одна из поступивших машин Шинээр нийлүүлсэн тээврийн хэрэгслийн нэг нь ийм том зас, намаг туулах машин юм. Энийг Севернянин гэдэг. Энэхүү гинжит техникээр ой хэрийн төмөр дүрлзэж байгаа ямар ч газарт хүрэх боломжтой. Снегоболотоход служит для лесных спасателей не только как средство передвижения или доставки груза. Он для них настоящий второй дом, потому что здесь, например, можно оборудовать места для отдыха. Цас намаг туулах машин ой хэрийн төмөртэй тэмцэх аврагчдын хувьд зөвхөн зорчих, ачаа хүрэх тээврийн хэрэгсэл биш юм а. Дотор нь амрах байр тохижуулах боломжтой учраас тэдний хувьд жинхэнэ хоёр дахь гэр нь болдог. Энд ийм гинжнүүд бий. Үүнийг татаж тусгай карабинд нь бэхлээд чангална. Нөгөө талд нь мөн адил үйлдэлийг хийн. Шүн унахгүй тул сайтар чангалах нь хамгийн чухал. Ингээд чангалчихлаа. Бидний унт хоор бэлэн боллоо. Одоо хэр тухтагийн шалгацгаая. Өөрсдөө гал сөнөгчд гэж төсөөлье. Хүнд ээлжид гарч ой хэрийн төмөр унтраасныхаа дараа оройн инхүү хөвтөд амарна. Бараг л гэрийнхээ орон дээр байгаа юм шиг санагдж байна. Надад тухтай таалагдж байна. Аврагчдад бас таалагдана гэж бодож байна. Удобно и нравится. Думаю, спасателям тоже. Севернянин дотор нийт 10 хүндлэгийн байртай. 8 хүн энд бүрэн 5 дахьтай байрлан амьдрах боломжтой. Тэрч бүхэл агаар жуулагчтай. Мэргэжлэтнүүдэд гинжит апартад замын машинаас гадна ээлжийн ажилчдын зориулалттай автомашин, автобус, өөрөө буулгагч, ачааны автомашин болон завны түлхүүрийг мөн гардуулсан байна. Энэ жил холбооны төсөөс манай бүс нутагт тусгайлан нэмж хуваарлсан санхүүжилтийн хүрээнд зориулалтын техник нийлүүллээ. Туулах чадвар сайтай тээврийн хэрэгслүүд худалдаа авсан юм. Тухайлбал Собол автомашины суурьтай ойн эргүүлийн жижиг зохицолборууд, Урал газ автомашины суурьтай ээлжийн ажилтны тээврийн хэрэгслүүд хамгийн гол нь Бартаа замын машинууд юм а. Өнгөрсөн жилийн туршлагаас харахад ялангуяа Баунд, Яруунын болон Хижингийн аймагт хүнд нөхцөлтэй төмөр гарахад эдгээр техник зайлшгүй шаардлагатай батлагдсан. Шинэ автомашинуудын гол давуу тал нь мэргэжилтнүүд замгүй Бартаа ихтэй хүнд нөхцөлд ч ой хэрийн төмрийн голомтод цаг алдалгүй хурж галыг шуурхаа унтрах боломжтой болсонд оршино. Нийт 18 техник хэрэгсэл худалдан авсан байна.
1940 1943 он Донбассын давшилтын ажиллагаа. Улаан армийн тэнгисийн явган цэргүүд Мариуполь хотыг чөлөөлөхөөр тулалдаж байна. Азовын тэнгисийн иргэд стратегийн чухал ач холбогдолтой бомбд байрладаг. Тэнгисийн харилцаа холбоог сэргээхийн тулд зөвлөлтийн флотод энэ бомбд хэрэгтэй байв. Дайсны ухрах замыг хааж бүрэн бүтэн үлдсэн ажилтнуудын байгууламжуудыг аврах шаардлагатай байлаа. Годы Великой Отечественной войны у нас специализированных десантных судов не было. Авгай эх орны дайны жилүүдэд манай десант буулгах зориултын тусгай хөлөө онгоц байгаагүй. Тиймээс тэнгисийн явган цэргүүд шууд ус руу үсэрч устдуулан эрэгт гарах нь цөөнгүй байлаа. Энэ нь эхний бэрхшээл юм. Учир нь живэх ус зайлгах төөрөг аюултай. Хоёр дахь бэрхшээл нь нийлс. Хүмүүс далайн эргийн илсэн дээр амрах сайхан байдаг. Харин цэрэг хүний хувьд маш хэцүү юм. Усанд нефт норсон чигээрээ илсэн эрэгт гарахад зэвсгийн эд анги механизмд илс орж эхэлдэг. Весь мокрый, этот песок начинает забиваться. Чтобы провести такую Дайны үйл явцыг инхүү сэргэн үзүүлэхийн тулд Братск, Ирхүү, Устилимск хотын оршин суугчид хүчээ нэгтгэжээ. Кристина Забалева цорын ганц эмэгтэй дүрийг бүтээсэн байна. Тэрээр тулалдааны талбарт цэргүүдийн амийг аварч байлаа. Фронтын сувилагчдад талархал илэрхийлэхийн тулд энэ дүрийг жүжигчилсэн үзүүлбэрт оруулжээ. Сэтгэл догтлуулсан тааварлшгүй байлаа. Цаашид юу болох нь тодорхойгүй. Гинт ямар нэг зүйл төлөвлөгөөний дагуу болохгүй ч байж мэднэ. Гэхдээ бүх зүйл төлөвлөгөөний дагуу болж байна. Бид зорсондоо хүрсэн. Агуу эх орны дан хэрхэн өрнөснийг хүмүүст харуулахыг хүссэн. Ингэснээр хүмүүс тухайн үед бүх зүйл үнэн хэрэгтэй хэрхэн болсныг ойлгосоо гэж хүссэн юм. советским Сэтгэл догтлуулсан тааварлшгүй байлаа. Цаашид юу болох нь тодорхойгүй. Гинэт ямар нэгэн зүйл төлөвлөгөөний дагуу болохгүй ч байж мэднэ. Гэхдээ бүх зүйл төлөвлөгөөний дагуу болж бид зорсондоо хүрсэн. Агуу эх орны дан хэрхэн өрнөсийг хүмүүст харуулахыг хүссэн. Ингэснээр хүмүүс тухайн үед бүх зүйл үнэн хэрэгтэй хэрхэн болсныг ойлгосоо гэж хүссэн юм. Өнөөгийн үеийнхнийг эх оронч үзлэр хүмүүжүүлэхэд чухал ач холбогдолтой. Тухайн үеих шиг харагдаж байна. Тэр үед үйл явдал хэрхэн өрснийг бидэнд харууллаа. Маш их баярлалаа. главным инициатором Зөвлөлтийн цэргүүд гол байрлалуудыг эзэлж хотын гүн рүү давшиж эхэлжээ. Мариуполийн десант тус бүр нь 150 хүрэхгүй бүний бүрэлдэхүүнтэй 3 отрядаас бүрдэж байв. Тэдний баатарлаг үйлс ялалтын тугийг эргүүлэн мандуулахад тусалсан юм. Улаан армийн амжилтад зөвлөлтийн иргэд баярлаж байсан шиг үзэгчид ч мөн баярлан хөөрлөө. Увлечение Владислав Загудилины сонирхол тоглоом бус техник механизмд чин сэтгэлээсээ татагдсанаас эхэлжээ. Тэрээр 2 дугаар ангиас лего өгсөрч эхэлсэн бөгөөд дараа нь робот техник зохион бүтээх ажилд шамдан гарсан байна. Тэрнээс хойш жил бүр шинэ амжилт гаргаж холбооны хэмжээний баг хурлуудад бүтээлээ танилцуулсаар иржээ. Тэрний сүүлийн үеийн бүтээлүүдийн нэг нь суг таягийг шинжилэн сайжруулсан явдал байлаа. Би хөлөө олж байсан юм. Суг таягтай явахдаа олон хүндрэл байгааг анзаарсан. Гараа өрхөд суг таяг шалан дээр унчихгүй тулд оос хийсэн. Дараа нь суг таягт зориулсан хамгаалалтаа уул хийсэн. Мөн лед гэрэлтүүлэг чичиргээ мэдрэгч зориулсан. Хит авианы мэдрэгчийн шатны гишүүр хүртэлх зайг хэмжинэ. Гишүүр хит ойрхон байвал мэдрэгч үүнийг анхааруулна. 9 бөгөөс 5 болцчихвэ. 1-р сард Влад Сколькова инновацийн төвд дадлага хийжээ. Харин хэдхэн сарын дараа Бауманы нэрэмжит Москвагийн улсын техникийн их сургуулийн диплом хүртэж 94 алхах нь юниор үндэсний тэмцээний финалд шалгарсан амжилттай эргэн ирсэн байна. Гэхдээ хамгийн онцлог үйл явдал нь энэ оны 4-р сард болжээ. Тэрээр Корникел компани Имайк зохион бүтээгчдийн уралдааны шалгаруулалтад төрүүлсэн байна. Одоо Влад Бээжинд болох зохион бүтээгчдийн олон улсын үзэсгэлэнд оролцсноо. Тэрээр тэнд мөсөн шахурга шин төслөө танилцуулах юм. Манай энд өвөл ус түгээх худгууд хөлддөг асуудал бий. Тиймээс хүмүүс гол нуураас ус авахаас өөр аргагүй болдог. Энэ хүнд аюултай юм. Даарч хөрөн өвдөхөөс гадна мөс цөмөрч унж болцшгүй. Би мөсөн шахуургатай хамт аюулгүй ажиллагааны давцсан хийсэн. Мөс өрөмдөгчөө байрлуулж цооног гаргана. Дараа нь өрмөө сугалж аваад шахуургаа байрлуулна. Ус орж ирэх роторын шахуургаар усыг соруулна. Хүсвэл түүндээ хоолоо холбож болно. Влад хэрэглэхэд хялбар болгохын тулд хэд хэдэн багжийг нэг шахуургын станцд нэгтгэжээ. Дашрамд дууртахад өгд хөрөмж өрдөө 11 кг жинтэй. Зохион бүтээгчид төслөө боловсруулахад нь багш нар тусалсан бөгөөд хамгийн гол зөвлөх нь мэдээж тэрний аав байлаа. Энэ бүхний гэрээхээ гаражт хийдэг. Орж ирээд л хийж зохион бүтээж эхэлнэ. Гагнуурын аппарат, өнцөг таслагч зэрэг багажаа гаргаж ажилдаа ордог юм а. Хүмүүс шинэ бүтээлийн санаа олмогц бид гэртээ эхнэр хүүхдтэйгээ хамт ямар байхыг нь зурж эхэлдэг. Эхлээд төслөө цаасан дээр ноорог байдлаар зурна. Дараа нь юугаар хийхээ боловсруулдаг.
Нэр төр алдар хүн дээрээ тангаргалаа. 1991 он Михаил Николаев Якутийн ерөнхийлөгчийн албан тушаалд анх удаа орж үндсэн хуулийн дагуу бүгд найрамдах улсынхаа сайн сайхны төлөө зүтгэхээ тангаргалав. Анхны тангараг өргөх ёслолын үеэр хуулийн шаардлагаас гадна өвөг дээдсийн уламжлалыгч сагчээ. Ардын уран зохиолч Савуран Амолон шинээр сонгогдсон ил дарханд үндэсний хувцс өмсгөж энэ үеэр Нургун Ботуур дуурийн оргил хэсэх болох төгсгөлийн найрал дуу ихшиглэж байлаа. 4 жилийн дараа энэ дууг Якутийн төрийн дуулал хэмээн нэрлэх болно. Под звуки нового гимна на здании театра был водружен национальный флаг республики. Шин төрийн дуулал ихшиглэх үеэр театрын барилга дээр бүгд найрамдах улсын төрийн далбайг вандууллаа. Гэхдээ альбом тусаар ийхүү нэрлсэн юм. 1995 онд Аяхаал Эрита хэмээх дууг ил түмэн хэлэлцсэн ч батлаагүй байна. Бүгд найрамдах улс байгуулагдсан цагаас хойш депутатууд 10 гаруй жилийн турш нэгдсэн байр суурьт хүрч чадаагүй юм. Мэдээж хэрэг яагаад гэсэн асуулт гарч ирнэ. Я думаю, что с одной стороны Миний бодлоор нэг талаас дууны үгийг бичсэн хүмүүс, хөгжмийн зохиосон хүмүүс болон энийг батлан хүлээн авах хүмүүс, өөрөөр хэлбэл сайхан улсын ардын депутатууд нэгдсэн саналд хүрээгүй байх. Хамгийн сүүлд байгуулагдсан 5 дахь комиссийн гишүүд олон хувилбараас Аяхаал Эрита, Саргы Эрита хэмээх 2 бүтээлийг сонгон шалгаруулахад бараг 1 жил зарцуулжээ. Сүүлийнх нь эхний хэдхэн аялгуунаас л Якут хүн бүрийн таньдаг өнөөх дуу юм. Гэвч эцэст нь төрийн дуулал болсон бүтээл нь үнэндээ 4 дахь комиссийн ажлын үр дүн байлаа. Уг бүтээлийг захиалгаар бичсэн учраас уралдааны сонгон шалгаруулалтыг алгасан депутатуудын хэлэлцүүлэгт оруулжээ. Дууны үгийг нэрт яруу найрагчид болох өдгөө харамсалтай нь хоёул таалал төгссөн Савва Тарасов, Михаил Тимофеев нар бичсэн байна. Харин аяын зохиох ажлыг тухайн үед залуу хөгжмийн зохиолч байсан Кирилл Герасимовт даалгажээ. Я сразу, конечно, спросил. Мэдээж би шууд л яагаад уралдаан биш захиалгаар юм бэ гэж суусан. Надад танд ийм хүндтэй захиалга өгч байна. Ажилдаа орно уу гэж хэлсэн. Өөр яах вүлээ? Ажиллахаас өөр аргагүй. Тэр тусмаа маш богино хугацаанд амжуулах шаардлагатай байлаа. Ил түмний чуулганаас өмнө бэлэн болгохын тулд ая зохиох, найрал дунд сургах, бичлэг хийхэд ердөө 1 сарын хугацаа өгчээ. Аз улахад онгод хиймэр уран бүтээлчдийг ивээсэн байна. Первый мотив был ударил, когда я шел с колледжа домой и где-то посередине. Анхны аялгау коллежоос гэр рүүгээ хайрж явхад гинт орж ирсэн. Замынхаа дунд орчимд явж байтал гинт тэр хүүг аялгау төрсөн юм. Аялгау эхлэж эхлэхэд би нэг суугаад л бичиж дуусгасан. Дараа нь мэдээж шалгаж сайтар тунгаасан. Маргааш энэ бүхэн ямар харагдах бол гэж их айж байлаа. Өнөөдөр бүх зүйл гайхалтай сайхан санагдаж байснаа маргааш нь харахад бөөх ямар муухай юм гэж бодогдох үе байдаг шүү дээ. Завтра проснешься и посмотришь, какая катастрофа. Төрийн дуулал 2000 онд төрсөн ч 2004 онд л хууль ёсоор төр улсын бэлэгдэл болжээ. Тэрнийг сонгон баталсан үйл явц ч тун өвөрмөц байв. Как только мы подойдем на сессии к этому вопросу, чуулганаар энэ асуудлыг хэлцэх болоход бид автосан сосно. Депутатууд болон засгийн газрын гишүүд бүгд их театр очиход найрал хөгжим тоглож, найрал дууч дуулсан. Бид бүхнийг сонсоод буцаж ирнэ. Олонхын сандаар өрөөгөө Ириатаг буюу Саахан улсынхаа төрийн дуулалыг дэмжин баталсан. Так подошли к концу 12. Ийхүү 12 жил үргэлжилсэн эрэл хайгуул эцэлжээ. Гэхдээ зохиолчид энэ түүх үүгээр дуусаагүй гэж найдаж байна. Учир нь одоогийн бичлэгт Москвагийн хөгжимчид төрийн дуулалыг тоглосон юм. 2000-ад оны үед Якутийн найрал хөгжим бүрэн бүрэлдэхүүнгүй байжээ. Харин Якут айлгуугаар амьсгалсан энэ бүтээлийг Саахан нутгаас төрсэн гарамгай хөгжимчидэд жинхэнэ утгаар нь тоглож чадах үзье. Тэрчлэн соёлын жилээр биш юм бол Якутийн гол дуг өөр хизээ шинчлэн бичих үлээ. Чанчун хотод нэгдсэн энэхүү сийлбэр тамганы үзэсгэлэн Хятадын автомашины үйлдвэрлэлийн түүхийг өгүүлж байна.
Бүгд найрамдах Хятад ард улсад анхны автомашиныг угсарснаас хойших жил бүрийг бэлэгдсэн 70 уран нарийн хийцтэй бүтээлийг энд дэлгэжээ. Өнөөдөр Хятад улс автомашины үйлдвэрлэл хэрэглээгээр дэлхийд тэргүүлдэг. Харин 1950-ад оны ихэр тус улс автомашин үйлдвэрлэх өөрийн хүчин чадалгүй байлаа. Бүгд найрамдах Хятад ард улсын автомашины үйлдвэрлэлийн анхны бүтээл нь Хятад хэлнээс чөлөөлөлт хэмээн орчуулагддаг домогт Са-10 Цифан ачааны автомашин байсан юм. Тэрэн зориулсан тусгай тамагч байдаг байна. Тухайн үед анхны Цефан ачааны автомашин модон твштэй зөвхөн зүүн талдаа ганцхан арын тойлтой байлаа. Өнөөдөр Хятадын ачааны автомашинууд ухаалаг жолоодлого, автомат удирдлага болон бусад дэвшилт технологийн түвшинд хүрээд байна. Эдгээр тамганы ихэнхийг урлагта уламжлалт сийлбэрийн арга барилыг орчин үеийн технологитой хослуулсан тул хэлбэр дүрсний хувьд маш олон янз болжээ. Эдгээр бүтээлийг урлагтаа 3D хийвлэл болон шинэ материал ашиглах зэрэг шинэ технологи нэвтрүүлсэн. Ингэснээр бид соёл урлагаар өөрийгөө илэрхийлэх шинэ хэлбэрүүдийг автомашины үйлдвэрлэлийн онцлог, болсон технологийн инновацийн үзэл санаатай хослуулж байна. Эдгээр бүтээлийн ихэнхийг мэрэгжлийн уран бүтээлчид бус төрөл бүрийн мэрэгжлийн хүмүүс тэдний дунд Хятадын автомашины салбарын ажилтнууд уралсан нь сонирхолтой. Манай олон инженер энэ салбартай нэгт холбоотой учраас эдгээр бүтээлийг уралсан. Мөн аль болох олон хүнд Хятадын автомашины үйлдвэрлэлийн хөгжлийн түүхийг таниулж, утга учирыг нь мэдрүүлэхийн тулд салбарын бус төрөл бүрийн хүнийг урьж оролцуулсан. Ийхүү Хятадын уламжлалт сийлбэр тамга нь тус улсын автомашины үйлдвэрлэлийн чанарын баталгааны бэлэгдэл болж улс орон төдийгүй дэлхийд дахинд чухал ач холбогдолтой энэ салбарын 70 жилийн хөгжлийн түүхийг мөнхлөн хадгалжээ. Энэхүү судалт магчин сүрдэм төрхтөж туйлын эмзэг амтан юм. 20 дугаар зууны дунд үед амрын барын тоо толгой 50-аас хэтрэхгүй болж устж үгүй болохын эрмэгт хүрсэн байлаа. Харин өнөөдөр байгаль хамгаалах байгууллагуудын хүчин чармаалтын үр дүнд дэлхийд эдгээр сүрлэг барын тоо 750-д хүрчээ. Энэ зүйлийг хамгаалахад өндөр технологи ашиглаж байна. Ижил судалтай хоёр бар байдаггүй. Тиймээс зэрлэг байгальдах барын зургийг авах боломжтой автомат гэрэл зургийн аппарат ашиглан тэдгээр зургийн мэдээллийн санг бүрдүүлдэг. Дараа нь үүнд үндэслэн барын тоо толгой, хүйс, насны бүтэц болон бие махбодын байдлыг тодорхойлдог. Орос улсад амрын барын тоо толгойг хамгаалж нөхөн сэргээдэг тусгай хамгаалалттай 40 орчим газар бий. Тэдгээрийн дийлэнх нь Хятадтай хил залгаа бүсэд байрладаг. Хоёр улс идэвхтэй хамтран ажиллаж амьдтыг улсын хилээр чөлөөтэй нүүдлэх нөхцөлөөр хангаж байна. Мөн хамгаалалт авах шаардлагатай өөр нэгэн том Ми овгийн амьтанд онцгой анхаарал хандуулдаг. Аст орондын ирвэс болон хил дамнасан энэхүү тусгай хамгаалалттай байгалийн нутагт амьдардаг. Амрын барын бүлгийг хамгаалах тухай засгийн газар хоорондын хэлэлцээрээр хүлээсэн үүргээ голлон хэрэгжүүлж буй хоёр улс, хоёр яам ямар хариуцлага өөрч байгааг бид ойлгож байна. Алс орнуудын ирвэс болон хил дамнасан энэхүү тусгай хамгаалттай байгалийн нутагт амьдардаг. Амрын барын бүлгийг хамгаалах тухай засгийн газар хоорондын хэлэлцээрээр хүлээсэн үүргээ голлон хэрэгжүүлж байгаа хоёр улс, хоёр яам ямар хариуцлага үүрч байгааг бид ойлгож байна. Хятадд хяналт ажиглалтын системийн үйл ажиллагаанд хиймэл оюун ухаан тусалж байна. Харин тус улсын зүүн өмнөд нутаг дахь эрдэм шинжилгээ судалгааны төвд өмнөд Хятадын шинэ үеийн баруудыг асран өсгөж байна. Амрын барын энэ төрөл садан устдах аюултай хэвээр байгаа юм. Үржүүлгийн төвийн мэрэгжилтнүүд бамбрууш бүрийн алхан бүрийг анхааралтай ажигладаг. Ми овгийн эдгээр судалт амьтдын хувь заяа дэлхийн нийтийн анхаарлыг татаж байна. Тухайлбал 2010 онд олон улсын барын өдрийг бий болгон 2023 онд том минүүдийн олон улсын холбоог байгуулжээ. Энэ бүхэн нь гойлог сүрлэг эдгээр амьтдыг устж үгүй болох аюулаас аврах зорилготой юм.